Улсын аварга Бүрэндэг Синдбанд шинээр улсын зайн цолны улсыг ангадгаа цэргийн урсгарсан лхагва гэрлийг амлаж авсан хоёр бүхийн барилтаа эхэллээ. За лхагва гэрлийн хувьд бол ер нь одоо энэ жилийн хувьд онцгой л одоо сайн байгаа бүх өнгөрсөн жил ч одоо бас амжилт бүтээл арвинтай байсан, Олимпийн наадам шагналт байранд шалгарсан, дэлхийн аварга шалралт тэмцээнээс хүрэл медалийг хүртсэн, 2022 оны бүх цэргийн баяр наадамд түрүүлсэн, Ардын Эвслийн 100 101 жилийн он баяр наадмаар одоогийн байдлаар Монгол улсын заан цолны болцлыг хангачаад одоо барилдаж байна гар цолны төлөө. За улсын харьцаа Батөлзий улсын харьцаа Орхон баяр нар барилдахаар орж эхэллээ. Хоёулан энэ даваанд одоо тунсан. Энэ хоёр бүхийн барилдаан бол их үзэгч олонны анхаарлыг татсан сонирхолтой сайхан барилдаан болох нь бол дамжиггүй. Улсын даян аварга Батсуурь энэ даваанд улсын нэчин Серикийг амлаж авсан хоёр бүхийн барилдаан барьсан тэрээгүй л явна. За Серик нэчин бол Монгол улсын заан цолны болцлыг хангачаад байна. Одоо Баян-Өлгий аймгаас 1946 онд улс хувьсгалын 25 жилийн ойгоор улсын зан Авдиг ааж гэж бүх одоо Монгол улсын заан цолонд төрсөн. За Баян-Өлгийн ичүүд бол бас өнөөдөр Ардын Эвслийн 100 101 жилийн он баяр наадмаар бас онцгой сайхан баяр хөөртэй сайхан наадацгааж байгаа бах. За улсын даян аварга Батсуурийн нэг онцлог биетэй төрийн баяр наадмын том даваанд даваа өсгсөн улам хянаар нягтарч барилддаг ийм бөхөө задгайч одоо барилддаг мэхэндэн даацтай бас л том наадмын их тэнгэртэй л бөхтөө. За үндэсний баяр наадам Ардын Эвсгалийн 100 101 жилийн он баяр наадмыг ТВ телевизийн уран бүтээлчид 3 өдрийн турш Хүй 7 хотгоос болон Төв зэнгэлт хүрээлэнгээс баяр наадмын арга хэмжээг одоо Монгол эх орондоо яар шууд дамжуулан хүргэж байна. Шууд нэвтрүүлгийн ивээн тэтгэгчээр GM International компани одоо ажиллаж байгаа. Мөн шууд нэвтрүүлгийн ивээн тэтгэгчээр Наадам дэнж хотхон, шууд нэвтрүүлгийн ивээн тэтгэгчээр Төрийн банк та хамтарч ажиллаж байна. За мөн шууд нэвтрүүлгийн ивээн Unitel Group-аас хамтран ажиллаж байгаа. Талгачгар хувьцаат компаниас хамтран ажиллаж байна. За төрийн их баяр наадмыг одоо бас Төв зэнгэлт хүрээлэнгээс болон Хүй 7 хотгоос шууд дамжуулан хүргэнэ гэдэг бол бас нэлээн олон хүний одоо хүч хөдөлмөр байдаг. За энэ даваанд тунаж барилдаж байгаа улсын ярцаа Батөлзий, улсын ярцаа Орхон баяр хоёрын барилдаан дэлгэцний баруун гар талд байрлалтай барилдаан үргэлжилж байна. За хэн энийх нь одоо багш нар бол гарахдаа бол мэдээ сайн зөвлөсөл байтаарна. За зөвлөсөн байгаа. Барилдаж байгаа хоёр бөхч гэсэн одоо өөрийн гэсэн тактик одоо боловсруулж л одоо бас барилдаж байгаа бах. Хоёр бүхийн барилдаан сэнжигний барьсан дүрээ давлаа. Улсын аварга Мөнхбат, улсын ярцаа Хангай хоёрын барилдаан элэг усны барьцтай барилдаан үргэлжилсээр явна. За Ардын Эвсгалын 100 жилийн хугацаанд одоо 1931 онд Ардын Эвсгалын 10 жилийн ойгоор Булган аймгийн бүх Монгол улсын арслан олон түмний хурандаа хэмээн алдарсан бэх очор арслан түрүүлж байсан. 1941 онд Ардын Эвсгалын 20 жилийн он баяр наадмаар Монгол улсын дархан аварга үндэсний спортын гавьяатай тамирчин даяар дурсагдах талай даян дархан аварга Бадамдоргийн Төвдөндорж аварга түрүүлсэн. 1951 онд Ардын Эвсгалын 30 жилийн он баяр наадам 1024 бөх барилдахад Хөвсгөл аймгийн цагаан үрсэн мэрэт Монгол улсын аварга Жамсрангийн Цэвэ аравдан 10-ын даваанд дархан аварга Төвдөндоржийг өвдөг шороод түрүүлсэн. 1961 онд Ардын Эвсгалын 40 жилийн он баяр наадмаар Булган аймгийн Сайхансан мэрэт Монгол улсын даян аварга Сэрэтрийн Цэрэн түрүүлж байсан. 1971 онд Ардын Эвсгалын 50 жилийн он баяр наадмаар Монгол улсын хөлбөмбөрийн баатар, Монгол улс Оросын холбооны улсын гавьяатай тамирчин 20 дугаар зууны Манлай Монгол бөх дэлхийн 100 жилийн бөхийн од дархан аварга Хорлоогийн Баян Мөнх аварга түрүүлж Монгол улсын даян аварга Цэрэн үзүүрэлж байсан. А 1981 оны Ардын Эвсгалын 60 жилийн он баяр наадамд 512 бөх барилдахад мөн л Монгол улсын хөлбөмбөрийн баатар, Монгол улс Оросын холбооны улсын гавьяатай тамирчин дархан аварга Баян Мөнх түрүүлж байсан. 1991 онд Ардын Эвсгалын 70 жилийн он баяр наадмаар Монгол улсын хөлбөмбөрийн баатар гавьяатай тамирчин ардын багш улсын аварга Балжин ням түрүүлж байсан. 2001 онд Ардын Эвсгалын 80 жилийн он баяр наадмаар. Төв аймгийн сэргэлэн Мариат Монгол улсын гавьяат тамирчин Монгол улсын дархан аварга Афган самдангийн Сүхбат 10 5 төрүүлсэн. За 2011 онд буюу ардын эвсгалын 90 жилийн он баяр наадмаар энд барилдаж байгаа Монгол улсын аварга Сүхбаатарын Мөнхбат 10 5 төрүүлсэн. За өнөө жилийн ардын эвсгалын 100 101 жилийн он баяр наадамд одоо энэ талбайд барилдаж байгаа 8 бүхий л нэгэн одоо төрүүлнэ. За ингээд харахад бол одоо төрийн Тэгшүүн их баяр наадамд бол дандаа л ер нь аварга цолтой бөхчүүд давамгайлж одоо төрүүлсэн ийм түүх үлдсэн байдаг. Тэгшүүн баяр наадамд одоо төрүүлнэ гэдэг бол бас ер нь хоёр баяр наадам төрүүлсэнтэй адилхан ч гэж одоо бас хуучин цагийн ахмад бөхчүүд дээр бас ярьдаг л юм. Эртээрээс Монголын ард түмэн бол бас Тэгшүүн баяр наадмыг бас өндөр ач холбогдол өгөж одоо тэмдэглэж ирсэн байдаг. Алдар суутай ахмад бөхчүүд ч гэсэн одоо төр улсынхаа баяр наадмыг хүндэтгэж их одоо барилдсан тийм түүхүүд байдаг. Жишээ нь одоо 1991 онд гэхэд ардын эвсгалын 70 жилийн он баяр наадам тухайн цаг үедээ амьд сөрүүн байсан улсын алдар цолтой ахмад бүхий л бөхчүүд одоо тэр баяр наадамдаа бас одолсон байдаг. За энэ улсын даян аварга Батсуурь улсын нэшин Сэрик хоёрын барилдаан Сэрик нэчин баруун гар талаараа давуулаа бариад авлаа. Зодогных нь ар 20 метрээс татгаа бариад авсан. За их багаасаа барилдсан бөхийн бас их олон төрлөөр барилдсан саам, жүдо, бүстэй, кураш гэдэг олон төрлийн барилдаанаар барилдсан. Бүгдэнд нь одоо бас тодорхой хэмжээнд одоо бас амжилт үзүүлсэн ийм бөх улсын нэшин Сэрик Даян аварга Батсуурьтай 8-ын даваанд хүч барилдаж байна. За сугадаа бариад авлаа. За ингэж байгаад хавирах үедээ сайхан сугадаа мордлоо дутуудлаа. Дотуур хавираад зайлаа хутгаа хавирах гэж за өөрөө За хөлөөр мэх хийв үү яав сая наад талд нь бас хүн алхлаад бол тодорхой хөлний мэх хийсэн байдал бол анзаарагдсангүй. За Монгол улсын даян аварга Намсрайжавын Батсуурь улсын нэчин Сэрикээр 8 давж их шөвгийн дөрөв шалгарч үлдлээ. Би түрүүн хэлж байсан даа том наадмын их тэнгэртэй аварга гэж. За Монгол өвхийн өргөн заал тамхины барилдаанд бол дээгүүр доогуур даваанд бас унжил байдаг. За ингэж байгаад одоо сугадсан барьснаас мордсон мордоогийн сорж хутгаа болгочих гээд байсан юм байна даян аварга Батсуурь. За мордсон мордоогийн сорж хутгаа болгоод авсан юм байна. Монгол улсын даян аварга Намсрайжавын Батсуурь 1024 бөхийн барилдаанд 8 давж их шөвгийн дөрөв шалгарч үлдлээ. За одоогоос 6 жилийн өмнө ардын эвсгалын 95 жилийн он баяр наадамд барилдсан 1024 бөхийн барилдаанд мөн 8 давж их шөвгийн дөрөв шалгарч үлдэж байсан. Тунаж барилдаж байгаа хоёр бөхийн барилдаанд барилдаа үргэлжилсээр явна. За хоёр харьцахын барилдаан сэрүүн байдлаас барилдаа үргэлжилж байна. Энэ даваанд ч одоо бас мэдээлэл их хүч явах гэж барилдах болов уу та хоёр бөхийн барилдаан. За Сэнжигний барьцыг бол ер нь тун халгаахгүй байх шиг нь улсын ярцаг Бат-Өлзий. За улсын ярцаг Орхонбаяр ухсыг зүүн талдаа нэг элэг бүстэй бариад авлаа. Монгол улсын аварга бүрэн төгсөө улсын зааны болсыг ангачаад байгаа цэргийн хурц арслан Лавг гэрэл хоёрын барилдаан бугуйн дээрээс атгасан тулсан байдалтай л одоо барилдаа үргэлжилж байна. Улсын аварга бүрэн төгсөө эвлөөс өнөө жилийн баяр наадамд их хянуур барилдаж байгаа. Яг ер нь гарцаагүй тохиолдолд өөрийнхөө үндсэн барьцанд л хүрсэн тохиолдолд учраа ухаан дайрч төрж дайрт аваад байгаа өөрт олгогдсон давуу талаа ашиглаж. Ихий зай багатай нэгт барилдаж байгаа Богтой улсын аварга бүрэн төгссөн. За хоёр харцын барилдаан зэнжигний барилцтай барилдаа үргэлжлүүлсээр явна. Улсын аварга Мөнхбат улсын арсан ангай хоёрын барилдаа элэг үлсний барьсан дүрээ давлаа. За Мөнхбат аврагч жил бэлтгэл сургуулийг сайн байгаа бололтой. За хоёр барилдаан зэнжигний барилцтай барилдаа үргэлжлүүлсээр улсын ярцаа Орхон баяр улсын ярцаа Бат улсын хоёр. За Орхон баярын хувьд бол улсын ярцаа Өсгөрийн өдөрлөн доор зэвсэгт хүчний 8 шарга амралтан дээр одоо бүхийн бэлтгэл сургуультаа базаасан. Улсын аварга Мөнхбат улсын ярцаа ангай хоёрын барилдаа элэг бүсний барьцтай барьсан сая барьцаадарлаа. За Мөнхбат аварга бол 1024 бүхийн одоо манлай болж явсан Төгшөөн баяр наадам түрүүлж явсан алдарт аварга. Тэр улсын баяр наадамд бас олон удаа шөвгөрч байгаа, сайн барилдаж байгаа бөхөө. Хоёр бүхийн барилдаа элэг бүсэн жигний барьцтай их л дөлгөөхөн байдалтай барилдаа үргэлжилж байна. Хангай харцын хувьд жоохон хүлээж байгаа бас шуудагдаад барилдчихъя гэсэн бодолтой байж болох юм. За энд барилдаж байгаа хоёр харцгийн барилдаан сэнжигний барьцтай барилдаа үргэлжилсээр байна. За өнөө жилийн 1024 бүхийн барилдаан бол маш их одоо чансаатай ийм барилдаан одоо болж байна. За улсын баяр наадамтай зэрэгцэж одоо бас их олон аймагуд бас аймгийнхаа баяр наадмыг тэмдэглэсэн. Тэнд бол бас олон бөхчүүд зодоглосон ч Улаанбаатар болж буй ардын хэвсэлийн ойн баяр 1024 бүхийн барилдаанд бол нэг ч цэрэг одоо ороогүй. Тогтмол одоо бүхийн бэлтгэл сургуультаа хийдэг наадмын бэлтгэл гарсан бие хаагаан шарж борлуулсан ийм одоо байнгын бэлтгэлтэй бөхчүүд барилдсан. Нэгийн даваанд бол их олон аймгийн начингууд хоорондоо таарч барилдсан. За 1024 бөхөөс гадна одоо 180 гаруй бөхчүүд бол одоо илүү гарч одоо хасагдсан бас байгаа. Тэгэхээр аргагүй одоо Монгол улс бөхийн орон юм даа л гэж хэлэхээс өөр аргагүй юм. За улсын баяр наадмын ард бол одоо Монгол улсын засгийн газрын тогтоолтой бас бүсийн баяр наадмууд бас байгаа. Өвөр аймаг гэхэд одоо ойгоон тэмдэглэх байх, Дундговь аймаг бас ойгоон тэмдэглэнэ. Бас нэлээд хэдэн аймагуд бас хэгшөөм бүсийн засгийн газрын тогтоолтой бүсийн даншиг наадмууд болно. За баруун талдаа сугадаа дараа нь шал мордлоо хөнтөрлөө дутуудлаа сайхан сугадлаа да баруун талдаа хурсарсан лавг гэрлээ. За тонож барилдаж байгаа хоёр харцгийн барилдаан барьцуул асалдаа л явна. Яг иймэрхүү байдлаас ер нь аялцахгүй үстэй. Ерөнхийдөө шуудагны барьцанд л хүрч аялцах байх. Харин зүгээр хэн энийг бас их л бага цуцааж одоо барилдаж дараагийн даваанд энэ хоёрын давсан бол мэдээ цаашаа л барилдана. Улсын аварга бүрэн төгсөө цэргийн хурц гарсан лав гэрэл хоёрын барилдаан элэг үлсний барьсан дүрлээ. За лав гэрлийн хувьд үндэсний бүхөөс гадна одоо бүхийн чөлөөт барилдаанаар сайн барилддаг олон улсын хэмжээний мастер дэлхийн аварга шулуур тэмцээн олимпийн наадамд одоо Монгол эх орноо төлөөлөн оролцсон ийм бөхөө. Монгол улсын гавьяат дасгалжуулагч Баттулга багш. За, Монгол улсын гавьяат дасгалжуулагч, аварга дээд сургуулийн багш, боловсрол судлалын доктор, Монгол улсын начин Бүдээ базрын IT ахуй нартай улс. За, дээр нь Даян бөхийн тэвчээний бүх улсын гарал Гончиг домб нартай бас лав гэрлийн бөхийн амжилт бас салшгүй холбоотой. За, ер нь тамирчин бүх хүн бол одоо бас сайн багш дасгалжуулагчтай, сайн өрсөлдөгчтэй, сайхан ивент гэдэг байгууллага хамт олонтой, сайн бэлтгэл хангагч бөхчүүдтэй байж л одоо бас тухайн тамирчин бүх хүн бол бас өндөр амжилтыг үзүүлдэг. Улсын аварга Бүрэн төгсийн хувьд бол Монгол төрийн баяр наадамд хоёр удаа түрүүлсэн, нэг удаа үзүүрлэсэн. Хэд хэдэн удаа шавхийрсэн одоо энэ цаг үеийн одоо шилдэг харалтай, бяртай ийм аварга. Өнөө жилийн баяр наадамд их л одоо онцгой онцлог зүйл нь бол одоо их дөлгөөхөн барилдаж байгаа. Их хянуур барилдаж байгаа. Хийтэй хөдөлгөөн ер нь тунал гаргахгүй байгаа. Гарцаагүй тохиолдол одоо барьсандаа өрч байж бас учраа бүхэн давж байгаа. Улсын аварга Монкод улсын Арзан Ангай хоёрын барилдаан элгүү Сэнжигний барьсанаас барилдаа үргэлжилж байна. За, жил жилийн л одоо улсын баяр наадам бол онцлог содон үйл явдлуудаар бас их дүүрэн ийм баяр наадам болдог. Өнөө жилийн баяр наадам ч одоо мөн ялгаагүй. Сайн барилдахаар бөхчүүд бас доогуур даваанд бас өвдөг шорооцсон. Улсын гаралт Бадарч дөрвийн даваанд өвдөг шороотлоо. Улсын зам Пүрэв сайхан бас дөрвийн даваанд өвдөг шороотлоо. За, сугадаа бариад авлаа. Зүүн талдаа нэлээн лавхан сугадаа бариад авлаа. За, энэ их спорт team тэр тусмаа бас бөхийн чөлөөт барилдаанаар барилдаг улсаас өрхий одоо ажиллагаа сайтай л одоо барилддаг. За, дөрвөлжин толгоон сайхан барьсан л хүрлээ тэ хэн хэн ч одоо сайхан барьсан л хүрлээ. Аваргын хувьд ч лав гэрлийн хувьд ч сайхан барьсан хүрлээ тэ. Улсын аварга Мөнхбатын хувьд бол сая долоогийн даваанд улсын ярцаг Бямбатгонтой барилдсан барилдаан дээр бол бэлтгэл сургууль сайн байгаа нь бол анзаарагдаж байсан. Давхар шуудагны барьсан түрээд шахаж мөргөөд биендээ наалдуулаад ирэхээр Бямбатгон бол тэвдээ тэндээс авирсан талаа хөлөөн татангуутаа түрээд дайрчихсан. Хоёр харцгийн барилдаан барьсан төрж барилдах гэж байна. А чухам эхэлж одоо хэн барьцаа авах уу гэдэг дээр бол хоёр бөх сая шодох шиг боллоо. А бодоход эхлээд хоёр бөх одоо элэг ус инжигний барьцаанд төрж барилдах болов уу? Эсвэл шуудагны барьцаанд төрж барилдах гэж байгаа юм болов уу? Улсын аварга Монкод улсын Арсан Ангай хоёрын барилдаан барьц сүр тавилцаад байгаа. Улсын аварга Бүрэн төгсөө цэргийн гор зарлан лав гэрэл хоёрын барилдаан талбай болж байна. За эр бүхийн барилдааны хувьд бол зодог шудагны бас стандартыг шалгаад байгаа бололтой. Орхон баярын уяаны шуудагны уяа бас нарийн байна гэж хэлж байгаа юм болов уу? Тиймэрхүү зүгээр байдал бол анзаарагдаж харагдаж байна. Улсын аварга Мөрөнтөгс цэргийн 3 сарсан Лавг гэрэл хоёрын барилдаа элэг үлсний барилцтай барилдаа үргэлжилж байна. Баяр бүхийн барилдаа барьц дарлаа. Эргээд элэг үлсэн жигнийхээ барьцанд өрлөө. За элэг үлстэй бариад авсан барьцтай барилдаа үргэлжилсээр явна. Улсын аварга Мөнхөд улсын Ярзаг хоёрын барилдаад шуудагны барьцанд өрч барилдахаар боллоо. Шуудагны барьцанд одоо өрч барилдах гэж байна. За эхлээд мэдээж хэрэг дан шуудагны барьцанд л хүрч барилдах болов уу? Баруун талаар онцолгоо дан шуудагны барьцанд өрлөө. Улсын ярзан ангай бол өөрөө баруун талтай, Мөнхөт аварга бол зүүн талтай эмбэгчүүд. Баруун талаар онцлоо дан шуудагны барьцанд өрлөө татлаа хангай харцгаа. За суухдаа шуудагныхаа барьцанд хүрээд авсан барьц хадарлаа. Улсын аварга Мөнхбат. За аварга Мөнхбатын хувьд бол хоёр мөр чээж ус хэмлээ өргөн зоос хэрвээний бяр сайтай хоёр гар бол бас ирнэ. Үеийнх нь бөхчүүд бол тухайн цаг үед анх барилдаж ирж байхад бол тун хатуу гартай л гэж одоо ярьдаг. Мөнхбат аваргын гарыг. Улсын аварга Мөрөнтөгс цэргийн 3 арслан Лавг гэрэл хоёрын барилдаан баруун талаар онцолгож. Даншуудаг барьсан дүрч барилдахаар боллоо. Улсын аварга Мөнхбат улсын ярцан Ангай хоёрын барилдаа одоо зүүн талаараа золгож шуудагны барьснаас барилдаа үргэлжлэх гэж байна. Зүүн талаараа золгоо Даншуудагны барьсан нүрлээд. Дан золгооны барьснаас одоо яадаг юм бол доо. Хоёр үхийн барилдаан барьц дарлаа. Одоо харин давхар шуудагны барьснаас л одоо хоёр аварга гарсаг хоёрын барилдаа үргэлжлэнэ дээ. Баруун талаар нь золгоод өхийлдлөө. Хутгалаа. Өхийлдөө залгуужныг хутгаад дуудлаад цэргийн гурц гарсан лавг гэрлээ. Одоо зүүн талаар нь золгож шуудагдсан барьсан дүрч барилдах гэж байна. Баруун талаар нь золгоод одоо давхар шуудагны барьсан дөрн энэ давхар шуудагны барьснаас л одоо хэн энээс нь бас мэх барилдааны санаачлаг гарах болов та. Сая дан шуудагны барьцтай болгон энийг жоохон хамгаалаад өнгөрсөн. Улсын аварга Бүрэн төгс цэргийн гурц царсан лавг гэрэл хоёрын барилдаан ч одоо бас давхар шуудагны барьсан дүрч барилдах гэж байна. За хөлийн төсүүд энэ дээр бол одоо барьцыг л маш сайхан бариулах хэрэгтэй. Бариулаад одоо хэн энд нь харгүй сайхан барьцыг түргүүлэх хэрэгтэй. За одоо эргээд баруун талаараа золгож барилдахаар боллоо. Баруун талаараа золгож давхар шуудагны барьсан дүрлээ. Улсын аварга Бүрэн төгс цэргийн гурц царсан лавг гэрэл хоёрын барилдаан. Үрсэн болож. Улсын аварга Бүрэн төгс цэргийн гурц царсан лавг гэрэл хоёрын барилдаа одоо давхар шуудагны барьцнаас барилдаа үргэлжлэх гэж байна. Хэн хэн барьцаалан хараахан авч амжихгүй бололтой. За одоо л харин сайхан барьцаандаа өрөх шиг боллоо одоо хоёр бүхийн барилдаа. За ингэж л одоо бариулах хэрэгтэй, аргагүй сайхан бариулах хэрэгтэй. Улсын аварга Мөнхбат улсын арс гангай нар баруун талаар онцгой давхар шуудагны барьсан дүрсэндээ. За, сөрөг нэг баруун талдаа суугдах гээд туудлаа. Улсын аварга Мөнхбат хоёр бүхийн барилдаан барьц дарлаа. Баруун талаараа золоо давхар шүүдэгний барьцаанд хүрч барилдах гэж байна. Улсын аварга Бүрэн төгс цэргийн гурс арсан Лавг гэрэл хоёр. Лав гэрэл баруун гар талынхаа шуудагны барьцыг бол одоогоор аваагүй байна. Бүрэн төгс бус зүүн гар талынхаа шуудагны барьцыг аваагүй. За, ийм үед л одоо манай засвал зүйл төлөвийн одоо анхаарал болгоомжтой байх шаардлагатай. Зүүн талаар онцлогоо давхар шуудагныхаа барьцаанд хүрлээ улсын аварга Мөнхбат, улсын арц гангай хоёр. Хэн энэ натаг дүүрэн сайхан барьцаанд хүрлээ улсын аварга Мөнхбат, улсын арц гангай нар. За, мушгаа төрлөө. Барьцаа дарлаа. Баруун талдаа нэг мушги түрээд барьцаа дарч байна. За, Мөнхбат аварга ширэнд бэлтгэл сургууль сайтай л байгаа юм байна да. Бяртай ч байх шиг байна. Аварга цэргийн арсан хоёрын барилдаа одоо нэг зүүн талдаа нэг давхар шуудагны барьцаанд хүрч барилдах гэж байна. Улсын арсаг Орхон баяр, улсын арсаг Баттэлзий хоёрын барилдаа элэг жигний барьцаанд хүрлээ. Шуудгаан соливоо, шуудагны уяагаан соливоо сая. Улсын арсаг Орхон баяр. За, элэг үлсний барьцаанд хүрсэндээ гараа холбоод бариад авсан. За, баруун талаар онцлогоо давхар шуудагны барьцаанд хүрсэндээ. Хэн энэ л одоо сайхан барьцаанд хүрсэн. Улсын аварга Мөнхбат, улсын арсаг хангай хоёрын барилдаан барьц дарлаа. За, толгой зөрүүлээ түрээ төхөөлөө. Зүүн талаар онцлогсон хутгаа өхийлдлөө. Өхийлдөө дутуудсан. Зүүн талаар онцлогсон хоёр ч удаа бас өхийлдөх мэхний хөлбөр өрөөд араар нь мордоо түрээ төхөөлөө давлаа. За, энийг л аргагүй хүлээж байсан да аварга бүрэн төгсөө. Үнэхээр тийм баараагүй байдалд л одоо гарцаагүй байдал ус мэхий хийж давж байна бүрэн төгс аварга. Увс аймгийн Давсан Мариат онцгой байдлын ерөнхий газрын аваргч Түмэнд компани Ажны корпорацийн бөх Монгол улсын аварга бүрмийн бүрэн төгсөө улсын зааны болцлыг хангаад байгаа цэргийн гурс арсан лавг гэрлээр 8 давж их шөвгийн 4 шалгарч үлдлээ. За, 6 7 8-ын даваанд барилдсан барилдааныг бол та бүхэн санаж байгаа бүрэн төгс аваргын барилдсан барилдаан яг л нэг ижил хэлбэрийн барилдаан үзүүлж давлаа. Маш хянуур одоо барилдаж байна. Хий зай багатай. Гарцаагүй баараагүй тийм байдалд л одоо шуудагны барьцаа атгаж тэндээс дараар нь мордож голлоо түрээд барьж байна. Хүчит 1024 бүхийн барилдаанд 8 давж их шөвгийн 4 шалгарч үлдлээ. Монгол улсын аварга бүрэн төгсөө. Улсын аварга Мөнхбат улсын арц Гангаа хоёрын барилдаан зүүн талаар онцлогоо барьцаалавлаа. За, зүүн талд мушиглаа. Хярсан тал руу мушиглаад авлаа. Монгол улсын харьцаг Оргихан Хангай улсын аварга Мөнхбатаар 8 давж Монгол улсын гарит цолны уулслыг хангаж байна. За, аварга сая зүүн талдаа их цөмөрч тэр цөмөрч хийтэй юу бол маш сайн анхааралтай ажиглаж давлаа улсын харьцаг Хангай. За, гэхдээ аварга Мөнхбатын хувьд бол бас бэлтгэл сургууль их сайн байгаа бололтой. Хангайтай сайн зүүн талдаа их жоохон цөмөрч зүүн талаар мөшгсөн. 1024 бүхийн барилдаанд 8 давж их шөвгийн 4 шалгарч үлдлээ. За, өнөөдөр Ховд аймгийн Буянцамаас Монгол улсын начсан цолтой бөх төрсөн байгаа. Хангайгийн хувьд одоогийн байдлаар Монгол улсын гарид цолны улсын Хангай төрийнхөө эсвэл цагаан тугийг тойрч явна. Тунсан хоёр харцгийн барилдаан баруун талаар онцлогоо барилцаад авсан барилцтай барилдаа үргэлжилж байна. За, Бат-Өлзийгийн бас сүрхий өхийлдөө мөх бий гэдгийг бол Орхонбаяр харцаг бол сайн мэдэж байгаа, багш нар нь сайн хэлсэн байх. Хоёр бүхийн барилдаан баруун талаар онцлогсон Даншуудагны барилцтай барилдаа үргэлжилж байна. Улсын ярцаг Бат-Өлзий, улсын ярцаг Орхонбаяр нар. Хоёр харцгийн барилдаан барьцаа дарлаа. Хоёр бүхийн барилдаа одоо зүүн талаар онцлогоо шуудагны барьцнаас давхар шуудагны барьцанд хүрч барилд харуулсан. За, Бат-Өлзийгийн сүрхий өхийлдөө мэх ирэн болзошгүй гэдгийг бол мэдэж л байгаа багш нар нь шилсэн байх Орхонбаярт. Дахин энэ нь ч одоо тэгээд олон удаа таарч барилдсан бөхчүүдтэй. За, сугадаа бариад авлаа. Жижинсгөө түрээ төхөөлөө. Зүүн талдаа сугадаа бариад авсан. За, буцаагаад нэг авираач одоо байх гаргүй байх шиг байна. За, энэ лагс их зузаан цээжтэй хүнийг бол цээжийг нь сөхөж бас ингэж сая төрж хөөнө гэдэг бол Орхон баяраас нэлээн бас их хүч гарч барилдаж байна. Хүч зарцуулж барилдаж байна. Баруун талаараа давхар шууданг барьсан дүрлээ. Зүүн талдаа нэг тойрч зайлаад дуудаж байна. Тэр зайлаанд бол нэг ч их тэнцвэр алдахгүй л улсын ярцаг Бат-Өлзий. За ер нь өөрийн онцлог болох суур сайтай Богтой улсын ярцаг Бат-Өлзий. Дөрвөн мөчөндөө бас тэнцсүүхэн бяртай ийм бөхөө барьц дарлаа. Зүүн талаар онцлог давхар шууданг нэмэрсэн нүрэл хоёр бүхийн барилдаан. За зайллаа түрээ төхөөлөө. За энэ хүчийг тогтоож ингэж явна гэдэг. За унчин гаалга маш сайн байгаа гэдгээр харууллаа улсын ярцаа Орхонбаяр. Хэртэй хүн тогтохооргүй дээ саяны Бат-Өлзийгийн мөргөл төрөг дайралтан дээр. Энэ хүчийг бас өөдөөс нь хүч зарцуулж л мэдээж тогтоон шүү дээ тулгаж. Ларгагүй бол одоо хоёр харьцааны барилдаан бол үзэгч олонны суудлаас нь өндөрлзүүлсэн бас үнэн хүчийг шавхсан ийм сайхан барилдаан болж байна. Тэр нь бөхөөнд эдэлдэг Монголын ард түмэн бол иймэрхүү үнэн хүчийг шавхсан барилдаанд л одоо бас их дуртай таашаалтай байдаг. За баруун талаараа золгосон сая ч ер нь бас л Орхонбаяраас өөр бөхийг бол бас аваа залж магадгүй байлаа. Өхөөлдөөгөө ирлээ дутуудлаа. Хоёр бөхийн барилдаан барьц дарлаа. Зүүн талаар онцолгоод давхар шууданг барьсан дүрлээ. Улсын ярцаг Орхонбаяр, улсын ярцаг Бат-Өлзий нар. Баруун талаар Сул шуудангийн хамарсан нүрлээд хоёр бүхийн барилдаан. За дан шуудагны барьцтай боллоо. Улсын ярц Орхонбаяр Бат-Өлзий бол давхар шуудагны барьцтай байна. Тутаглаа дутуудлаа. Улсын ярц Бат-Өлзий давхар шуудагны барьцтай, Орхонбаяр дан шуудагны барьцтай барилдаа үргэлжилж байна. Толгой сэрүүллээ. Шуудагных нь барьцыг алдагдуулж байна. Зүүн талаар онцлогоо шуудагныхаа барьсан төрлөөд хоёр бүхийн барилдаан. Ер нь завсар зайгүй л золгож барилдаж байна. Цагийн мөрөн тад тулаад мөргөөд бариад авлаа улсын ярц Орхонбаяр түрээ төөлөө. Зүүн хавирлаа. Зүүн талдаа мушиглаа мордлоо. Давлаа. За баруун талдаа мордож давлаа. За үнэхээр бас авьяастай бас салан аргагүй бас барилдах гэж төрсөн юм бүх юм даа. Эгзэгтэй даваанд бас л үнэхээр зоригтой дайчин сайхан барилдлаа. За 8 давж Монгол улсын гарьд цолны болзлыг хангалаа. За үнэхээр одоо хоёр харцаг бол бахархууштай сайхан тийм барилдааныг үзүүллээ. Одоо үнэн хүчийг үзээд нэг нь давж нэг нь унадгаас хойшод. За ингээс чээжин сөхөөд зүүн талдаа түрээ төөсөн гэж зүүн талдаа хавирах гээд дутуудсан. Хавираа дутуудсан. Энэ их мөчкийг суулгаад урагшаа нэг мушгаад баруун талдаа мордоо дараар нь зүтгэж гам мордоо төлийн чагталж мордоод авсан байна. За 1024 бүхийн барилдаанд 8 давж их шөвгийн дөрөв шалгарч үлдлээ. За бэлтгэл сургууль аргагүй сайн байгаа.